Юнитийнхаа энэ өдрийн мэндийг хүргэе. Авлигын эсрэг одоо үндэсний хөтөлбөрийг бол бид нар хилцэж байна. За Монгол улсын ер нь урагшлах хэсэг нь бол энэ авлигыг бид нар одоо цэгцэлж чадах уу, эсэргэлж чадах уу гэдэгтээ бол шууд хамааралтай. Тэгээ манай улс төрчид энэ эрх баригчид одоо энэ асуудлыг ер нь үргэлж ярьсаар ирсэн ирнэ. Яг бодтоор одоо тий одоо өнөөдөр урагшлахгүй байгаа. Тэгээ энэ авлигын индексээр бол ухралттай байгааг олон улсын одоо байгууллагууд тайланд дүгнэлтэд бол баян бид нарт бол сануулж байгаа. Тэгээ улсын хурал энэ асуудал дээр орж ирэх үед нь бол бас нилээдгүй одоо ингээл ярьчаал тэгэл марцчдаг. Асуудал үүсгэсэн гал унтраах төдийгөр одоо аргалсаар ингээд авлиглын одоо энэ намагтаа өнөөдөр бид нар шигдсэн одоо хിവэрэ байна. За энэнийг бас юутай холбоотой вэ гэдээ ингээд аваад үзэхлээр төрийн байгууллагын чадамж тэдний одоо албан хаагчдын одоо эрх үүргийн чадамжаас бол бас тодорхой хэмжээгээр хайх ёстой гэж болол бас энэ судалгаанаас харж олно. Тухайлах юм бол энэ 22 оны хэрэгжилтийн тайлангаас харахад хамгийн шударга байх ёстой, авлиглыг илрүүлэх ёстой хяналтын байгууллагууд нь одоо хамгийн шударга бус гэсэн үнэлгээг бол удаа дараа авсан байгааг бол бид нар энэ тайлангаас харж олно. 12 оноос хойш энэ төрийн байгууллагуудын 8 удаагийн шударга байдлын үнэлгээгээр харахад ГАЛ, мэрэгжлийн хяналтын байгууллага 5 удаа, ашигт малтмал газрын тосны газар одоо биеийн тамир спортын улсын хороо 4 удаа, энэ цагдаагийн болон татварын байгууллага 3 удаа одоо хамгийн сүүлийн байрт бол бичигдсэн байна. За эндээс одоо эрсдлийг бол шууд харж олно. Ни ялангуяа одоо энэ нүүрсний гих асуудалтай бол шууд холбогдохоор харагдаж байгаа энэ хяналтын байгууллагууд одоо мэрэгжлийн хяналт, ГАЛ, татвар, цагдаа гэд тийм ээ. Одоо энэ байгууллагууд бол одоо ард түмний баялаг энэ нийтийн өмчит одоо тавих хяналт ер нь одоо ямар байгааг бол энэ байгууллагуудын одоо энэ үнэлт дүнэлтээс бол харж болох юм аа. За тийм учраас энэ эрсдэл тооцдог ер нь арга механизм гэж ер нь байна уу? Энэ байгууллагуудад ер нь авлигын эсрэг бууруулах ер нь яг ямар одоо бодтой арга хэмжээ авах ёстой вэ? Энэ дээр одоо ямар бодлого төлөвлөгөөтэй байгаа вэ гэдгийг одоо асууя. За дараа нь бол энэ Монгол улсын хууль хүчнийхэн шүүх прокурорын одоо авлиглалын асуудалгүй гэсэн одоо үнэнлэхүү энэ дүгнэлт гарсны дараа л одоо авлиглалын асуудал нэг мөр шийдэгдэх одоо эхлэл тавигданаа гэж бол хаа хаангүй одоо ард түмэн нийгэм тэр чигээрэл одоо шүүмжилж байна. Тэгээ салбарынхан ч бас ярьж байна. Тэгээ ер нь юм мэддэг улсууд энэ прокурорын дэргэдэх мөрдөн байцаах алба энэ хууль хүчнийхийг хяндаг мөрддөг албаа бол одоо устгаад бас их олон жил болж байна. Тэгээ энэ байгууллагыг одоо сэргээх за энэ дээр шин дарахлаа үүсгэх хууль хүчнийхээ одоо байгуулгын улсуудыг цэвэршүүлэх тийм ээ одоо энэ нийгмийн эрүүлжүүлэх энэ бодиттой алхмыг ер нь хийх юм уу үгүй юм уу гэдэг асуудлыг бол ард түмэн бас одоо хариултыг нэхэж байгаа ийм асуудал байна. За дараагийн нэг асуудал бол энэ Эхлээд зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жигжидийн Бачаргал, Нямагийн эх хөл Цэвэг Дөржийн Туваа нарын урилгаар Төв аймгийн Жаргалан цумын тариал эрхлэгч залуучуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцуулж байна. За, тариалч залуучуудаа үр тариа нарын байж, ургац зарим байх үйлчлэлтэй хэрэглэх өргөн төвшүүлээд хамгийн сайн сайхан бүхнийг улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс хүсэн ерөөё. За, асуултанд Баян горон дарга Батөмрийн их баяр хариулна. За өндөр болор гишүүний асуултанд хариулъя. За авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөр бол 2030 он хүртэлх эрэх 7 жилийн хугацаанд улсын их хурл, засгийн газар, мөрдөх хаалб, иргэний нийгмийн байгууллагуудын хүрээнд авлигаас өрсөн сэргийлэх энэ төрлийн одоо эвлэрэхгүй байх эрх зүйн орчин хийгээд нийт одоо иргэдийн хүрээнд ямар ажлууд хийгдэх вэ гэдэг цогц ерөнхий стратеги байна. За энэ стратеги маань бол 9 дэд салбарын хүрээнд нэлээд удаан хугацаанд авлигатай тэмцэх газраа санаачлаад засгийн газар ийм бүх яамдын төлөөлөл орсон 40 хүний бүрэлдэхүүнтэй иргэний нийгмийн байгууллагууд орсон Олон улсын хөндлөнгийн эксперт зөвлөгөө одоо орсон нэлээд юм сайн цогц бодлогын баримтчиг байна. Энд таны хүндсэн асуудлууд бүгд орсон. За ер нь энэ өмнөх хөтөлбөрүүд бол үр дүнгээ өгсөн. Хэрэгжилтийн биелэлтийг гаргаж ирэхэд бол бас нэлээд үр дүн өгсөн байна гэдэг юм дүгэлт гарч ирж байгаа.
Энэ бол ганцхан мөрдөх байгууллагуудын үр дүнгээр хичнээн хэрэг шүүхээр яаж шийдэгдвэ гэдгээр үр дүн нь хэмжигддэг ийм хөтөлбөр бол биш. А ер нь одоо сүүлийн жилүүд улсын их хурлын төр засгийн газар ер нь хууль хяналтын байгууллага энэ олон одоо 20 гаруй жилийн хугацаанд бүхширсэн асуудлуудыг ил болгож мэдээллийн ил тод байдлыг хангаж ингэж одоо хууль шүүхээр эхнээсээ хүмүүс нь яаж шийдэглээ авч парламентын хүрээнд ард иргэдийнхээ оролцоотойгоор нээлттэй юм сонсох урд тожид хийгдэж байгаа сонсголууд хийгдэж илчлэгдэж байгаа. Иргэд олон нийт бухимдалтай байгаа. Гэхдээ энэ бол сайн талд муу одоо зүйлч гэсэн сайн тал байдаг. Урд нь ер нь хизээ ер нь энэ асуудлуудыг ингэж ил тод ард иргэдээрээ улсын их хурл засгийн газар хууль хяналтын байгууллагатай хамт нэг зүгт харж ярьдаг байсан юм. Урд нь бол ерөөсөө ийм одоо хүмүүс зүгээр хоорондоо ярьдаг болохоос биш энэ бүх асуудал мэддэггүй байсан. Одоо л мэддэг болсон. Илчлэгддэг болсон. Муу хуулийн цэрэл үзүүлэгддэг болсон. Сүүлийн 4-5 жилийн одоо хугацаанд ихэд энэ авлигатай тэмцэх газрын илрүүлж байгаа хэргийн тоо, шалгаж байгаа хэргийн тоо цар хүрээ. За мөн улсад тохирсон хохирлын одоо ийм барагдуулт их найдаар хэмжигддэг болсон. Өөрөөр хэлбэл илрүүлэлт сайжирж байна. Эрхцүү орчин дээр эффект өгж байна. Улс төрийн бодтой одоо дэмжлэг байгаа гэдэг энэ манлайд бол одоо хүчтэй харагдаж байгаа. Тийм учраас энэ асуудлуудаа бид нар бол эрхцүү орчны хүрээнд ч гэсэн өнгөрсөн онд улсын их хурл бүр хэл ахуул авсан. Улс төр нөлөө бүхий этгээдийг бүх насаар нь хорих яаж шийдгэнэ гэдэг хамгийн дээд эрүүгийн хувьд байгаа яаж шийдэх бодлогоо хүртэл улсын их хурл баталж Монгол улсын парламент бол авлигын гэмт хэрэгтэй эвлэрэхгүй байх энэ одоо улс төрийн манлайлалаа бол бас үзүүлж явж байгаа. Одоо бас хөгжлийн банкны сонсголт, улсын их хурлын парламентын хяналтын сонсголууд хийгдсэн. Одоо бас нүүрсний улгаатай холбоотой сонсгол, нээлттэй сонсгол хийгдэнэ. Энд бол нэг зүйл харагдаж байгаа. Ажлын хэсэг гарсан. Нээлттэй сонсгол хийх чиглэлээр одоо ажлын хэсгийн дүгэлт гарсан. Энэ намар хийн. Ардсан намын бүлгийн саналын дагуу өчигдөр Монгол Ардын намын бүлгийн гишүүд дэмжиж ковидын үеийн төсөвтэй холбоотой хяналтын сонсгол хий гэдэг мөн шийдвэр тогтоол өчигдөр гаргасан. За төмөр тохойгийн гинх төвчин гишүүн.